За, сайн байцгаана уу манайхаан Q тооц байна. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгэн дээр та бүхний сайн мэдж байгаа School Boy Runaway болон бүр хэцүү difficult mode-ын challenge mode-ныхоо part 3 хийхэд бэлэн болсон байна. За, тэгээд шууд тоглоом руу орцгооё. За, тэгээд дуу мууг нь хаацсан та нар бас мэдж байгаа хаа. Тэгээд challenge mode яг бид нар YouTube дээр бичлэг оруулснаас хойш бараг одоо энэ удаа бол 3 дахь дугаар маань ороход бэлэн болж байгаа гэсэн үг шүү. За guys. Тэгээд энэ удаагийн бичлэгэн дээр бид нар ялах нь үгүй юу тийм сайн мэдэхгүй л байна. Байж бүр dark дээр гэрлийг унтраачвал ямар байх юм бол те guys харъя. За, нэг иймэрхүү. За, эхлээд гяс компьютероо асаагаад, за тэгээд за яж гараа. За, шууд эхний өрөөнөөс бол charger авлаа. Guys, nice. Andrew 2002, окей. За, шууд аав руу явчаа. Бид нар гяс амжуулна guys. Ажлыг бол ажиллаж хийжтэй бараг энэ тоглоомыг бол амжуулна. Fuck, fuck, бид нар хаана яваад байна? За. За, яаж байгаарай guys. Аймар dark байна. Йоо, бид нар амжихгүй хаа guys. Йоо, бид нар ингэж жоохон тийрж магадгүй шүү манайхаа. Ойлгоорой. Йоо, аймар dark юм а guys. За, одоо гайгүй байх. Go. За. Энийгээ дараа нь угаана guys. Тэгэхгүй бол бид нар бараг үхэх байхаа. Оо, за бид нар guys нэг гоё хак олсон заяа. Одоо бид нар та нарт би та нарт гоё хакаа үзүүлье заяа. За. Одоо бид нар хийж олохгүй гэд бод guys. Easy. Бид нарыг одоо хэн ч олохгүй. Одоо энэ ингээ guys угаалгын машинаар ингээд алчуур угаачиж байгаа штэ. Тэгээд ээж нь ингээд ээж нь шигчтэй тэр балаа Галя гэх тэр балаа угаан ингээд мэдчихдэг. Тэгээ одоо ороод ирэх чинь 0 евро ингээд тийм одоо бид нар ингээ олохгүй. Хар даа. Йоо. Бид нар хөшигний цаана ингээ нуугдсан guys. Бид нар хэн ч олохгүй. За, ингэж байгаа байхгүй юу. Одоо нөгөө нөхрөө одоо дуудаж байгаа юм. Босоо тэр хүүхэд алга болцсон байна гэдэг гэж байгаа шүү дээ. Сая тэгээд одоо тэгээд бид нар хэн ч олохгүй. За, тэгээ үзэж байгаа хүн болгон тэгээ лайк болон subscribe дараад өгөөрэй гэж хүсье. Бид нар хэн ч олохгүй байхаа. Йоо, бид нар олчихож байгаа гэж юу? Нөө бид нар guys хөдөлсөн байна. Аа. Энэ challenge mode дээр ямар ч хөдөлгөөнгүй байх хэрэгтэй байхгүй guys. Тэгэхээр бид нар хөдөлчлөө. Sorry guys. Нэг fail авчлаа. За. Дахиж fail авахгүй guys. Энэ удаа ялахыг хичээнэ. Medal Horror Escape гэдэг тоглоомоо ингээд сурталчлаад байна. Fuck. За, гайгүй байх guys. Шууд аавынх нь нөгөө тэр Генагийн өрөөг ухнаа guys. Гена тэгээд нөгөө тэрэгээс ухчихна guys. За. За, одоо нөгөө холбоо барих зүйл рүүгээ одоо ингээ бид нар ингээ явуулчихж байгаа тий guys. Окей. За, хаммер нь ямар тэрхээс авчи. Бай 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 бай. Зугтаарай, зугтаарай. Бид нар ядаж хаммертай л явлаа. Бас болж байна, окей. Гэнэ үү? Энэ хавиар хүн явсан бол байж. Яваг штэ. Өө, хэн шоргоолж онгойлгосон бэ гэнэ. Өө, бид нар guys онгойлгосон шүү дээ. Fuck. Онгойлгосон шүү. Йоо, бараг мэдсэн үү бид нар. Яана. Хүүхэд зугтсан алив босоод ир авгай минь гэнэ. Яана guys. За, бид нар алуулсан. Guys, бид нарыг мартчих. Okay. Гэхдээ бид нар хаймартай болоод ороод ирж байгаа биз. Яана, юу тогшоод байна? Аа guys, за guys, хэсэг хугацааны дараа уулзацгаая. Бид нар ингээ бараг хайгаад салахгүй байна. Жоохон ингээд алгасчээ.